Монгол улсын баруун хойд хэлний үүсэлж одоо дэргийн их сургуулийн удирдлага системийн удирдах ухаан аюулгүй байдлын стратегийн дэглэмэнд профессор доктор профессор Хурдан Амболт за таныг хэлэлцүүлье. Улсын дэваачин улсын цэнхэр газрын хамгаалжгаа үеийн одоо хэлчин таавтайгаа дахин уулзах таатай байна. Тэрний гэсэн Монголын хойцгийн хэлийн үүсэл хамгаалтын одоо түүхээс ирэх юм аа. Ингээд оршил болгоод ирэн хэлийн түүх судлалын одоо ач холбогдолтой замын төвчгөн яриад ингээд цаашаа хөгжиж байгаа. Тэгээд Монголын түүх судлал Монголын гадаад харилцааны түүх дээр тусмаа одоо хэлийн харилцааны түүхийн судалгаа маш томоохон суурь эзэлдэг. Улсын хэд үүсгэн болох үйл явц болохоор улс хугацааны үйл явцад улс төр эдийн засаг угсаатны зүйл түүхийн цэргийн хэлцэлгаан улсууд ингээд олон хүчин зүйлүүдээс хамааран бий болдог. За юм одоо үйл явц байгаа. Монгол улсын хэд бүрдэн бий бол тогтсон хугацааны тасралтгүй үргэлжлсэн үйл явц болох. Одоо дээр олон хүчин зүйлүүдийн одоо нөлөөгөөр хаантас манчин улсын хоёр бүрний нутаг дэвсэлдэх цагтгаар нээж болсон үеэс нутаг дэвсрийн заах, хэл тогтоох, тэмдэглэх, хэдийн харилцаа, хэдийн бодлогыг хөгжүүлэх асуудал ихээхэн чухал болж улсын хэд үүсэн болох болсноор одоо түүний аюулгүй байдал, бүрэн бүтэн байдлыг хангах улс төрийн одоо зайлшгүй таачрс төлөх хариуцлагатай үүрэг болд юм аа. Улсын хэд үүсэн болох үеийн үед асар одоо тэмцэл маргаан болтооны хүнд одоо бий боллоо. Тэгээд энэ бол инх тайвны асуудал, дайн тулгааны асуудлаар илэрч байгаа. Ингээд бидний мэдхээр бол нутаг дэвсгэрийн заалгын асуудал ерөөсөө хүндрэлтэн бий болсноос эхлээд өнөө хүртэл ихтэй тэгээд улсын хэд бий болсноор эдгээр асуудлууд улам юу болцдог болсон. Тэгээд бидний мэдхээр бол энэ дэлхийн хоёр дан бол ерөөсөө энэ нутаг дэвсгэрийн хуваарьлын асуудал улсын хэдийг дахин тогтоох энэ асуудлаас үүсэлтэй явуулсан гэдгийг ойлгож байгаа хаа. Өнөөдөр ч одоо бид нар Орос, Украин, Израиль, Америк, Ираны хоорондын одоо дайны асуудал дээр анхаарал байгаа болохоор үндсэндээ бол миний тооцоогоор бол яг өнөөдөр бидний хурдтай суугаад дэлхийд дахин энэ хоёроос гадна 36 одоо халамжлаг бий болсон байгаамаа. Ингээд дэлхийд дээр болж байгаа энэ дайны үйл явц бидний одоо огт хамаагүй гэж бас өртөө юу. Ойлгож болохгүй юм аа. Тэгээд хөдөлгөөний түүхэн дайн байлдааны одоо түүхийн нэгэдгүү сасгүй эсрэг холбоотой болдог дайн байлдааны зорилго одоо бид дөрвөн зэрэслэр улсын хэдийн шугмын хэдэн харахтай холбогдсон байдаг талаар түүхчид энэ дээр одоо санал нийлдэв юм аа. Тэгээд тиймээс одоо Монгол улсын түүх бол тэр чигтээ цэргийн түүх гэж манай одоо нэр судлаачид одоо хэлсэнтэй санал нийлэх байхаа гэж ойлгож байгаа. Хаандас манчин улсын хоорондын гадаад харилцааны түүхийн гол зэмийг хэлийн асуудал, харилцааны асуудал эзэлдэг бол хэлийн харилцааны түүхийг тодорхойлоход олон анхаарал хандуулан судалгаа хийсэн байсан юм аа. Тэгээд улс орны маргаантай аливаа асуудал энэ талын баримт бичиг дүгнэлтэд хамтран үйл явдлын мөн чанарыг бодитоор авч үзэхэд учир цуцгтай байдаг хэмээн түүхийн шинжлэх ухаан үүсдэг юм аа. Тэр тусмаа иргэдийн оюун санаанд хамгийн эмзгээр тусдаг хэдийн олон талт алдармтын маргаан нэг талаараа судалгааны бодлогын хөлбөрөөр нотлох боломжгүй ойлгомжтой гэж гадаад их сурвалжийн ач холбогдолыг өндөрөөр нөлөөлж байд юм аа. Ингээд бид нар хэдийн түүхийн асуудлыг судлахад дотоод их сурвалжаас гадна одоо гадаад их сурвалжтай харьцуулах судлах нь одоо маш чухал юм аа. За ингээд өнөөгийн Орос улсын улсын төвөө суулган одоо бидний одоо аль байж байгаа Усангийн одоо нутаг дэвсгэрийн ихэнх нь бол Алтан хаан Шулаа Убаш хамтайжин одоо эзэмшил одоо нутаг дэвсгэр байсан юм түүхэн үүсэлтэй. Тэгээд Монголын судлаач
сонин одоо түүхийг одоо бас санааг дэвшүүлж байдیں۔ Одоо 1630-аад онд Оросууд бол анх шодоо Алтан хаан шодоо башд одоо анхны одоо харилцааг тогтоож 10 гаруй одоо айчил хийсэн байдیں۔ Ингээд одоо шодоо баш хаан бол Монгол улсад одоо асар их одоо нутаг дэвсгэрвээ. Асар их нутаг бий. Одоо эзэмшил багтаа. Эдгээрээс одоо бас түрээсэлж болох талтай нэг асуудлыг хүндэт тавьснаас Оросууд одоо Монгол улсын одоо нутаг дэвсгэрүүд өнөөгийн Монгол улсын нутаг дэвсгэр одоо тэр үеийн одоо нутаг дэвсгэрүүд одоо бас одоо өнгөц зүйн санааг төрүүлсэн байж болчихгүй гэж одоо тэр түүхчид бас ийм сонин асуудлыг бас өргөн тавьсан байт юм аа. Ингээд Алтан хааны нутаг дэвсгэр бол Алтан хааны улсад одоо ямар улс байсан бэ гэхээр одоо Алхын баруун гарын ноён ашигтай дахин хоёрдугаар хөвөн Түмэн дээр гайчингийн хөвөн шодоо баш ундайшин эцэдийн нутгийн хэдэн одоо баруун дэш Алтай мөрөнд Красношинск хятгаар за зүүн талд нь одоо Шөлин мөрөн одоо тамирын хурж байсан гэж одоо доктор Гонгор өөрийнхөө одоо түүхийн бүтээлтэй дурдсан байт юм аа. Ийм одоо асар өргөн уудан нутгийг бол Алтан хаан шолоогоос эзэж байсан юм аа. За ингээд түүхэн газрын рүү тэмцсэн байдлаас ингээд эргээд нарийнчлан судлахаар Алтан хааны нутаг дэвсгэр зүүн дэшээр Хяргас нуур, Хар ус, Хар нуур, өргөн нуур тулаад одоо тэндээс Тэсвотын савар баруун хоошоо Төвсөн нуурын баруун одоо бие төрч одоо хэмжих голын хүндээ одоо Алтан хааны эзэмшил бэлчээр одоо хамгийн гол хэсэг байсан гэж энэ орцготын харилцаа 1969 оны одоо 49-р талд энэ талаар одоо маш тодорхой дурдсан байт юм аа. Ингээд түүхүүднээс увсноор хан бүхнөр нь монголчуудын өвгөл гадан утга бөгөөд Урианхан нутаг Алтан хаан шодон бүрмэдэлд байсныг за 1614 онд орж ирсэн дээр Оросын гэж Түмэн Алтан хаан хэмжгээр нүүдэлдэг Алтан хаан руу яваад нэгэн нуур таалбаа түүнийг Увсаа гэж нэрлэдэг. Тэр нуурын дэргэд хөхий гэдэг давстай уул бий гэж энэ онд бичдэг байсан юм аа. Тэгэхээр энэ Увс нуурын дэргэд давстай уул нь одоо бидний одоо өнөөгийн одоо магадгүй одоо давстуулаа гэж бид нар бас ингэж тогтоож савны хэлж байгаа маа. За ингээд ариун хожоо үйлдэл 1930-аад онд одоо зүүн гарын галдан бошигтан Увс нутаг цэргийн тариалангийн одоо газрыг байгуулж цэргийн хоолмостой хамтлагийг одоо шийдэх зорилгоор дайнд одоо газар тариалан эрхлүүлж цэргийн хүнс бэлдэж байсан бөгөөд энэ одоо газруудын одоо бошигтын бухадын нэрээр одоо хөтлийн одоо түүх нэрээ хадгалсаар байгаа газрууд байгааг одоо таавд бодж байгаа хаа. За энэ дээр өөрийн хэдийн гэрээгээр 1927 оны 8 сарын 20-нд Сэлэнгийн одоо бүр хэлт байгуулсан өөрийн хэдийн гэрээгээр одоо одооны одоо Алтан будгаас одоо баруун тиш одоо 24 овоо босгосны одоо хамгийн төгсгөлийн шавны доо энэ одоо Сэлэнгээс 24 овоо босгож газрыг одоо юу тэмдэглэсэн юм аа. Дахин гадаад экспорттер болохоор одоо тэр өөрийн хэдийн гэрээ байгуулсан Аргизунский болохоор баруун Монголын Алтан хааны нутагт Оросын эзэмшил газар болох Өсөд нуураас баруун үндэс Уснууд бүрдэл сунад орсон хэсэг буюу өнөөгийн Товоосон нутаг дэвсгэрийн ихээхэн хэсгийг найртан өгсөн ч Красноярск Бүднэгсээс өмнө дөрс халахын язгууртын эзэмшил ихээхэн газар нутгийг маньлаад Оросын гэж хүлээж зөвшөөрсөн Оросын дипломатын томоохон амжилт байлаа гэж тэмдэглэсэн юм байна юм аа. За ингээд энэ өөрийн хэдийн дараа болохоор энэ Чопочпын одоо хэдийн гэрээ гэдэг 1864 онд байгуулсан. За энэгээр одоо бас үндэс дээр жаргалантын болон уяастан хэдийн болтгол байгуулж одоо 7 овоогоор бүх согоотын даваас хэмжээний нөрөө одоо бүх согоотын даваанаас одоо 7 овоо тэмдэг өссөн байдаг. Одоо энэ овоонуудын одоо хоёр нь Монгол улсын нутагт үлдсэн одоо 5
товаагийн нутагт үлдсэн байт юм аа. Тэгээд энэ овоонуудыг одоо сонирхчих Богсод даваа, энэ яг Богсодын даваа гэж одоо Баялгийн аймгийн Цагаан нурын нутагт байж байгаа юм. Тасгал овоо, хараа буюу хараа овоо, зуучин буюу завчаал овоо, хөвцөл буюу хөсөр даваа, жүлээ буюу жүчаавс, шар буюу суур даваа гэсэн гадруудын долоо овоо болсон. Яг одоогийн газар нутгийн юу гэх юм бол эхний овоо, хоёр овоо Монголын нутагт дэвсгэж, бусдын товаагийн нутагт дэвсгэж хариалсан байна. За ингээд энэ одоо түрүүч одоо бас ингээд дурдлаа ингээд манживын одоо хэд хамгаалт хэдийн хэдийн харуулуудын байгалийн асуудал байж байгаа. Ингээд авгаатуудаас шавны даваа Баторс гэдэг эрдэнэ судалгаар бол Монголын 31 харуул байгаа. За Ослон бүртэл ингээд Хөвсгөл нуураас Ослон бүртэл ингээд 16 хэдийн харуул байсан. За 1990 онд 370 Монгол 3 хятад Ингээд чухал чиглэлтэй харуул одоо хөтөлбөрт харуулж одоо хятад авцарын дор үүрэг бүс байсан гэж тэмдэглэсэн байт юм аа. Ингээд энэ тэр үеийн харуулуудын за ингээд яг одоо энэ утгаар одоо байрлажсэн харуулууд ерөнхийдөө бол доорын харуул байгууллагаас 200 жилийн турш өөрчлөлтөө гэдэг хамгаалж ирсэн байдаг. Одоо ингээд энэ бидний одоо түүх нэрээр хатуу ястай гарав. Одоо байгаа. Хатуу байж байгаа. Хатуу ингээд. За чиглэлтэй гарав. Өөрийн харуул, за ботхон хоолын харуул, за борошинтын харуул, хамгаалтын харуул, за чацарганы харуул, оргил будгийн харуул, адаг овооны харуул, за самбалтай харуул, өргөн харуул, жинжиг харуул. Тэгээ ийм одоо 12 харуулууд бидний одоо энэ хамгаалж байгаа гэдэг хэсгийг Боорын хэдийн гэрээнээс хойш одоо 1911 одоо Маньчгүрэн сүүрэг хүртэл тасралтгүй энэ одоо харуулуудаар улсын хэдийг хамгаалж бидний хүргэж ирсэн юм аа. Одоо хэдгээр 12 харуулын одоо 5 одоо давстуудын харгалсан одоо 5 харуул харамсалтай одоо юу товоогийн нутагт байж байгаа. Тэгээд түрүүнд одоо бас энэ харуулуудыг одоо бас хамгаалж байгаа хэсгийн одоо хязгаарлах цаагийн хэлийн хэсгийг одоо бас маш нарийн юу тодорхойлсон байна. Энэ дээр ганцхан одоо харуулын жишээг яач юм. За хатууйлаас харуулууд нь хагнуураас хатууйлаас хүртэл 70 газар өгч байгаа. За ингээд 70 газар гэдгийг одоо эргэж ямар хэмжээтэй гэдгийг эргээд хэлж байна. За дэгнүүдийн дундор уул төвшин дэлгөөхөн. За шинэ гадар сэргүүсэн нэр борооноос хэмээвэ. Тавтныг зэрэг гоч одоо 30 зэрэгтэй нэг одоо харуул зангитай. За ботхоны хоолой харуулын нэг бүгд 5 харуулыг одоо захирдаг. Чиглэлтэй хатуульяастай чиглэлтэй төвдөд 100 газар буй. За даваа гол, даваа моттой, бэлцэн дэгнүүдүүдтэй гадаг сэргүүсэн нэр Харьяамат жим хэмээвэ. Ингээд гадаг цааш нь жимийн юу Харьяамат гэдэг нэртэй 5-2 зэрэг гоч өргөн нуур чиглэлтэйгээс өргөн нуур 130 газар буй 10-аад нуур буй шинэ гадаг сэргүүснээр бачрах хол хэмээвэ. 5-1 зэрэг гоч ботхоны хоолой өргөнөөс ботхоны хоолой хүртэл 220 газар буй гэж. За тэгээд энэ замбаага даваа гүвэ наадэр ойн мод замын байдлыг эргэж бас ингээд нарийн юу тодорхойсон юм байна. За газрын утгын хэмжээр байгаа тийм ээ 36 буюу 576 метр болохоор нэг газар гэдэг. 576. За нэг бэ газар гэдэг бол 2 км газрыг хэлдэг. За ингээд болохоор энэ харуулууд одоо хэдэн хөл газрыг хариуцсан хамгаалж байсан бэ гэдэг бид нар эргээд юу тооцож юу боломжтой. За ингээд энэ харуулуудын одоо газар нутгийн тодорхойлолтуудыг техникээр одоо маш нарийн юу заасан байдаг.
그러니까 만지 앞으로도 улсын хэдийн шугамын дагуу 3 жил тутам шалгадаг одоо 150 одоо хүртэлэг одоо бүрдгүнтэй маш өргөн шалгалт хийдэг байсан. Ингээд замдагууд бол энэ амбаны явдаг өртөө байдаг. Энэ газруудыг болохоор амбаны гарам, амбаны дов, амбаг одоо хүртэл энэ хэн шалгаж усан амбаны одоо явсан замууд одоо хүртэл одоо маш тодорхой зарим газруудад хадгалан үлдэгдсэн байгаа. Тухайлбал одоо зөв голын тэнд байна. За ингээд одоо яг энэ манай одоо автомобилийн одоо баруун талд байгаа одоо ноёд буюу дундын хооны одоо хажуудлын зам жимүүд маш тодорхой үлдэгдсэн байт юм аа. За ингээд уранхан хязгаарч манжид одоо онцгой үлдэх хязгаарт байгуулсан. Ингээд тоогийн оюут хамгаалдаг байсан. Ингээд Монголын өмнөдөө сургууль Маадуу шоодон автобустай 2 аймаг харьяал гэдэг байсан. Ингээд гадаад Монголын харьяал орсон ингээд наадмын мэдж байгаа. Энийг одоо жоохон орхоод одоо төрөлд гарчаас энэ хэлийн зөрчилдүүлэлтийн талаар бас нэг юм түүхийн баримт тавьж байгаа. Самбартаа харуулыг захирсан 4-р зэрэгтэй 90 сум тагын тоогийн 5 шүүсийг захирч өлзий очирт Бадарбат төрийн 24-р он буюу 1897 оны 7-р сарын 18-нд алтан бичиг явуулахдаа Уранхай хөхөн Бадмын 5 ихсний шарыг худалдаж манай харуулын хаач хэлийг эвдлэн гарч ард давж баригдын хүргэж ирв гэсэн Бажин хэмээн худалдаач холбогдод батлан тушааж хэрэг нийлэлт төшөв дагалдуулан энэ оны 9-р сарын 10-нд манай харуулын газар ирүүлж хамт нийлэн өчигөөгийн тодорхойлон шүүн байцааш өвгөргийн шийдэн дуус буюу хэрэгтээс цогц явдлыг зөвлөж нэгдэн шуудан дуусхийг мэдгэн үүний тул илгээ өгсөн захаа дотор Монгол улсын одоо түүхийн төв одоо фондод ийм жишээ хадгалдаг байгаа. Энэ одоо маш олон жишээ гэв. Бид одоо дурдж болно. За ингээд арчиваа гэсэн одоо дээр одоо төрүүлчих гэсэн 12 харуулын тэр одоо часрагны харуул, тээлийн харуул, хөрмөн уулын харуул, амгаатын харуул бол одоо энэ давхтуудыг алдалт ингээд тоогийн өвтөртэй зүйл үлдсэн байгаамаа. За ингээд бидний одоо эндээс би жоохон авчиж ирж байгаа. Одоо хамгийн одоо болдгонлтыг бол бид нар хамгаалж байгаа газар нутгийн хаан хэлийн түүхийг, зөв хамгаалтын түүхийг, газар нутгийн үүслийн түүхийг хэл ус түүхүүдийг сайтар мэдэж байх хэрэгтэй юм аа. Тэгэхээр бид нар улсын хэлийг мэдлэгтэйгээр хамгаалan шинжлэх ухааны үндэстэй хамгаалалт гэдэг бол ерөөсөө энэ түүхээ мэдж явах. Өмнө асан одоо хэрийн зөрчилдүүдээр одоо судалгаа дүгнэлт хийж энэс одоо суламж авах. Сайн талын одоо өөрсдөө шингээд саар тал доторлуудын таягдан хаж дүгнэлт хийж явах ёстой юм аа. За миний хувьд одоо усын одоо сэнгэр хязгаарт доктортой албаагаач одоо яг одоо байгуулагдсан үеэс хойш одоо дөрөвчиг гэсэн одоо олон дарганы үед одоо хэлэмгаалт бас өөрийнхөө хэмжээгээр оролцож байсан. Хамгийн сүүлийн одоо 20,000 гол гэдэг. 20,000 голд явагдсан тэр одоо хэдийн операцийн үед одоо 100 гаруй сонсогч хариуцсан гэж одоо бүх мөрний чиглэлд нэг 15 хоног шарвдарын заставын чиглэлд бас 15 хоногийн операцид оролцож байсан. Наас хэлцэрчгийг одоо бид нар наас 3 удаа хэлцэрчгийг одоо барьж саатуулж байсан. Тэгээд шарвдарын одоо заставын өөрчлөлтөд бид нар саат хийж сагаар одоо тэсэг голыг гадаж одоо цааш нь явдаг байсан одоо торон толдол өвлжөө толдол өөрөөр хөвтөж за энэ отолт хийж одоо олон хэлцэрчтэй одоо барьж саатуулж байсан. За одоо ийм асуудалтай. За одоо ч одоо байдаг юм уу? Орон богоч, орон уургач төгсч чадрыг одоо яг тэр одоо хэлтээрээс бас юу саатуулж яда. Ийм төгбий. Ингээд одоо та бүхэн баярлалаа. Эмийн түүхийн хэсэг болохоор одоо 50 жилийн өмнө түүхийн оны одоо түүхэн хэсгийн эхний хэсэгтэн шууд одоо эксурж болоод
орох боломжтой. Энэс хойш түүхүүд нь нэлээд тодорхой бичигдсэн байж байгаа. Одоо 40 жилийн өмнө номд. Anga баярлалаа анхаарал авсан баярлалаа. Статистика